Төрийн албан хаагчдын цалин хөлс хүний нөөцийн тулгамдсан асуудлаар Монголын үйл төвчний эвлэлийн холбоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам сангийн яамтай хамтарсан хилцүүлэг хийлээ. Монголын үйл төвчний эвлэлийн холбооноос 2023 оны төсөвт цалин хөлсний орлогыг нэмэгдүүлэхийг шаардлаа. Ард иргэдийн цалин хөлс сүүлийн 10 гаруй жилд 40 орчим доллараар нэмэгдсэн байна. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийг инфляц хөтөлбөрийн бүтэмжтэй уялдуулан үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэж тусгагдсан байна. Тусламжлалтыг Монголын үйл төвчний эвлэлийн холбоо сануулж, төрийн албан хаагчдын цалин тэтгэвэр тэтгэмжийг 2023 онд багтаан 50-аас доошх хувиар нэмэгдүүлэх саналыг гаргалаа. Ер нь бол одоо Монгол улсын хөгжлийн гол одоо чиглэл ерөөсөө хүний төрсөн бодлого байх хэрэгтэй. Наад захынхаа одоо өрхийнхаа хэрэглийг хангах ийм цалин хөлс орлоготой байх хэрэгтэй. Харамсалтай нь энэ одоо томоохон одоо дөрвөлтэй цалин хөлсний бодлого хөдөлмөрийн үйлдвэрлэж баялгийн хувирлын одоо оновчтой бодлогуудыг бас дутагдлаас болоод манай Монгол улсын маань одоо дундаж цалин хөлс орлого бол одоо дэлхийн одоо орнуудын бас тий дундаас хойшо тийм төв шинжилэл байна л да. Тухайлбал хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ ихэд цагийн одоо 1 доллар шүрэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол аюулгүй худалдаа авах чадвар үнэлтийг харуулдаг. Инфляцийн түвшин сүүлийн 5 жилийн дунджаар авч үзэхэд 2018 онд 8.1%, 2019 онд 5.2%, 2020 онд 2.3%, 2021 онд 13.4%, харин 2022 оны 5 сард 16.2% төрчээ. Харин энэ хугацаанд иргэдийн орлого цалин хөлсөнд дөрвтэй өөрчлөлт гараагүй байна. Хүүхдийн мөнгөнийг одоо хэрхэн яаж олох вэ гэдэг асуулт нэлээд сонирхол татчих шиг байна. Тэгэхээр яг энэ цалин хөлсний бодлогын хувьд бол одоо хүмүүсийн бодит орлого ингээд нэлээд үндсэн байгаа нөхцөлд бол хүүхдийн мөнгө ялангуяа бага дунд орлоготой иргэдийн хувьд бол хүүхдийн мөнгө бага ч гэсэн нэмэр болж байгаа юм байна. Тийм учраас болж байгаа энийг өргөжлүүлээч гэдэг саналыг тавьж байна. Уул нь бол яг одоо халамжаас хөдөлмөрт гэж байгаа бодлогыг хэрэгжүүлэх үүднээс бол цалин хөлс нь хангалттай сайн нэмж өгөөд иргэд тэр хүн өөрөө хүүхдээ одоо тий наад захынхаа хүүхдийнхээ мөнгө лэж байгаа тэр одоо хариуцлага юм бол өөр өөрөлд шийдэд явах хэрэгтэй юм зүйл байдаг. Гэхдээ яг энэ үед л одоо самсалтай нь бол одоо асууд хүүхдийн мөнгөний одоо орлого маань амжиргааны гол одоо бас их үсрэх нэг болцсон гэж бодох юм хэрэг хамслаа. Яг харахгүй одоо бага орлоготой хүмүүсийн хувьд тийм л байна л да. Хүний нөөцөөр дамжуулаад энэ чинь ажиллах хүчний гадагшаа гараад урсаа алга болчихвол чөнсний аюулгүй байдал биш. Манай улс ч одоо дайн байлдан болоогүй. Нөгөө талаар юу болж байгаа нь эдийн засгийн одоо хүндрэл бэрхшээл, ард иргэдийн орлогын хомсдол эн өөрө бэрхшээл болоод эх орноос одоо дөрөвд гараа авчиж штт. Цалин хөлсийг нэмэгдүүлж ажилчдын нийгмийн баталгаанд анхаарал хандуулах шаардлага үүсжээ. Цалин хөлс нийгмийн асуудлаас шалтгаалж ажлын орхиж байгаа олон мянган залуус байна. Жишээ дуртагд сургуулийн өмнөх боловсролын багш ажилчид эмч сэвлэгч нар мэрэгжлийн орхиж бүгд найрамдах салбарын сусад хар ажил хийхээр гадаад улсыг зорж байгаа иргэд нэмэгцээр байна. Үүнээс шалтгаалж төрийн байгууллага хувийн хвшил ажил хүчний хомсдолд ороод байна.